Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Бразны Одхуу гэдэг. Би Монгол Улсын Их Сургуулийг 2006 онд биологич мэргэжлээр төгссөн. За Монголын шугам судлалын нэгэнлэг гишүүнээр ажилладаг. Мөн иргэний нисэх эрхээ газарт иргэний агарын хөлгийг шугуутаа мөргөлдөх аюулаас урьдчилан сэргийлэхтэй холбоотой асуудлыг хариуцсан ажилладаг. Би та бүхэнд өнөөдөр нүүдлийн шугуудын тухай танилцуулахар бэлтгэлээ. Энэ дотроо шугуудын нүүдэл гэж юу вэ? Түүний үндсэн шалтгаан. За түүний шуудын нүүдлийг судлах үндсэн арга зүй, шууд хэзээ хэрхэн яаж нүүдэлдэг, за мөн шууд нүүдлийн үедээ ямархуу сад бэрхшээлтэй тулгардаг, мөн шууд яагаад шуудыг яагаад бид хамгаалах ёстой мэй гэдэг талаар хэсэгүүдийг хамруулж танилцуулах хичээлээ. За шуудын нүүдлийн үндсэн шалтгаан юу юм бэ гэхээр, манай дэлхийн тэнхлэгээр 23.5 хэмээ налуу байдаг. Тийм учраас дэлхийн маань нарыг тойрон ирэх явцад дэлхийн гадаргуугийн өмнөд болон хойд хэсэг дээр тусах нарны цацрагийн хэмжээ болон цосолын зай бол өөр өөр байдаг. Үүнээс шалтгаалаад тодорхой хугацаанд, тухайлбал бол энэ үед дэлхийн гадаргуу, хойд гадаргуу, гадаргуугийн хойд хэсэг дээр үйл болж яхад өмнөд хэсэгт бол зөвхөн үйлдэл болж яж чижээтэй. Эсвэргээрээ үүнд дэлхийн бөмбөрцгийн хойд гадаргуудад зуны үдрэл болж байна тийм ээ. Яг тэр энэ дэлхийгээс нарнаас дэлхийд ирж байгаа цэцэргийн зай хэмжээ бол харьцангуй ойр байдаг учраас. Харин өмнөд гадаргуу дээр өглөө үдрэл болж идэг юм аа. За иймэрхүү байдлаар дэлхийд дээрх үдрэлийн өөрчлөлтөөс шалтгаалаад одоо шууд маань нүүдэлтгэх гэсэн үг. Манай монголчууд эртнээсээ мал малж ирсэн төвхтэй шүү дээ. Тэгэхээр удирдлын өөрчлөлөөс шалтгаж малаа тодорхой үйлрэлд тодорхой хугацаанд ялгаатай бэлчээрүүдэд малаа амлаад бэлчээрлүүлж малладаг байсан. Тухайлхам бол өглөө үйлрэлд цас баг ундаг, уулын ингэр, ээвэр, аль бол тулаан газарт малаа үйлжүүлдэг. Харин зуны үйлрэлд, зуны агим халуун үйлрэлд бол аль болох сэрүүн, сэвэл зүйр сэлэгтэй, за задгай усттай ус бүхий дэнч газруудад бол цусдаг тийм ээ. Энэ мэтлэгээр малыг ер нь айл болох нэг газар олон тоогоор удаан хугацаанд бэлчээрлүүлэхэд тухайн орчны тухайн газрын бэлчээр талхагддаг учраас тухайн бэлчээрийг байгалийн аясаар нөхөн сэргээх боломжийг олгох зорилгоор удирдал болгон дамнаж удирдал бүр одоо өөр өөр бэлчээрээ сонгон нүүдэлдэг юм боломжтой. Тийм учраас бид нэрийг бол нүүдэлч монголчууд гэж нэрлэдэг шүү дээ. Тэгээ нүүдлэх энд хэм маягма бол зөвхөн мал аж ахуйд илрээж орсохгүй зэрлэг амьтад ялангуяа нүүдлийн шуудад илүү тод илэрдэг. За манай орнд бүртгэгдсэн одоогийн байдлаар нийт 513 шуу байгаагийн ир шахмах хувь нь бол нүүдлийн амьдралтай. Тэгэхээр тэдгээр нүүдлийн шуудын нүүдэл шижилтийн эрчим удирдлаас хэрхэн хамаарч байгааг харуулах зорилгоор дараах богино хэмжээний видео бичлэгийг үзүүлэх гэж байна л да. Энэ бичлэгээс та бүхэн юу анзаарах вэ гэхээр, за бичлэгийн маань дээд хэсэг дээр бол жилийн сар өдөр цагийг харуулж байгаа. За энэ бичлэг дээр байгаа улаан, цайвар, ягаан зэрэгээр төсөлсөн цэг зураа сууд маань бол шуудын шижилтийг бол харуулж байгаа. Шижилт хэлгээг нь харуулна. За өшөөнийг анзаарах зүйл нь юу вэ гэхээр, энэ тийм бөмбөрцөг дээр байгаа засан бүрхүүлийн тархацын хэмжээг та удирлаас шалтгаалж, хугацаанаас шалтгаалж хэрхэн нэмэгдэж буурч байгааг анзаараарай. Үүнийгээ дагаад шуудын нүүдэл маань хэрхэн өөрчлөгдөж байгааг бас анзаараасаа гэж хүсэж байна. За тухайлбал 1 сар тийм ээ, 2 сар, 3 сар гэдэг явж байна. Манай Монгол орнууд бол энэ хэвцээ байгаа шүү дээ. Ингээ анзаарах юм бол за үндсэндээ 3 сарын дунд үеэс эхлээд манай Монгол орноор нүүдлийн шууд ажиглагдаж эхэлэх нэ. Зарим нь бол манай Монгол орноор дайрын одоо хойд төлөвийн чиглэн өнгөрдөг байхад зарим нь бол манай оронд үрчхээр зорин ирдэг. Тэгэхээр энэ нүүдэл манад бол энэ үдэ бол жишээ нь хаврын нүд гэж нэрлэж байгаа. Манай орноор бол хаврын нүд үндсэндээ 3 сарын дундаас эхлээд 5 сарыг дуусгах хүртэл явагдана. За одоо тохиол ингээ анзаарах юм бол 6 сар гарахад бол үндсэндээ шууд энэ нүдэл манад бол хойд тишгээ гараад явцсан байх шээ тэ. Ингээд өшөө анзаарах зүйл нь юу гэхээр, цасан бүрхүүд манай дэдийн алга болчихсон. Одоо манай орны хувьд л 100 дэдгээр цаг болчихсон байгаа шүү дээ. Тэгэхээр 6 сар, 7 сард гэдэг бол
шуудын бол үржлийн гол хугацаа болдог гэсэн. За, хойд туудаас өмнө хэсгийг чиглэсэн шуудын нүүдэл маань үндсэндээ 7 сараас эхэлсэн байна. Манай орны хувьд бол 8 дугаар сарын эхэн үеэс 10 дугаар сарын дуус хүртэл үе бол шуудын намрын нүүдлийн оргил үе гэж үздэг. Тэгэхээр 10 сар гэдэг бол үндсэндээ ингээд шууд нүгэд дуусчин тийм ээ. За 11 сар гарахад бол манай орны хувьд бол жишээ нь цасан мөрхөө тогтсон байдаг үе. Шууд нүдний шууд бол аль хэдийн одоо өмнө хасруу бол нүгэд явчихсан байх уу юм шүү дээ. Тэгэхээр шуудын нүүж байгаа үндсэн шалтгаан бол удирлаас шалтгаж байгаа. Энэ цагаараа юу хэлж ийнэхээр температур удирлын өөрчлөлтөд шалтгаалаад шуудын маань одоо оршин байх боломж нь багасч байна. Нөгөө талаараа шуудын идэж тижээл тухайлх юм бол шавжаар хадаа шуу байхад өвлийн үйлдэл шавжин байхгүй устдсан байх учраас хоол ижил хамсдад орж байна. Мөн загсаар юм усны шавжаар усны урамлаар болдог шуудын үйлдэл бол гол мөрөн нуурууд нь бүгд хөлдсөн байх учраас ис тижээл олдох боломж нь бас буурчж байна. За ногоо урамлаар юм урамд өөр навчныг хагаар хоодох шуу байхад өвлийн үйлдэл бүгд хагдраад унтсан байх учраас мөн хоол ижилийн хамсдад орж байна. Орчхон. Тэгэхээр оршин байхын хувьд амьдрахын хувьд ахирх ширүүн хүйтэн удирдал амьдрах боломж нь 1-р багасч 2-р дижитэлийн боломж болцоо хумигдчих учраас одоо шууд маань арахгүй ирэхэд угаасаа өмд хагасыг буюу дулаан хайцангууд дулаан болж байгаа зуны удирдал болж байгаа газруудыг газард болвол шижиж хөдөлдөг байна. Тийм учраас удирлын өөрчлөлтөөс шалтгаалсан үрждийн болон үйлчлэх нутгийн хооронд шилжиж байгаа тогтмол хөдөлгөөнийг энэ жил болгоо явагдан тийм ээ. Энэ хөдөлгөөнийг бол бид нэр шуудын нүүдэл гэж нэрлэдэг байна шүү дээ. За шуудыг нүүдлэх одоо энэ замнал хугацааг тодорхойлдог судалгааны аргууд байдаг л да. Нүүдлийг судлах бол үндсэндээ бол шуудыг тэмдэглэх арга байна. Энэ дотор бол хүзүүнд нь тэмдэг зүүх, далавчнд нь тэмдэг зүүх, хөлд нь тэмдэг зүүх гэсэн аргууд байна. Өөрөөр хэлбэл шуудын одоо хүн айл болох ил харж болохоор бие эрхтнүүд дээр нь тэмдэглэгээ зүүх аргыг хэлж байгаа. Энэ тэмдгүүд мэдээж шуудын бие болон хөдөлгөөнд ямар нэгэн саад учруулахааргүй тий зориулагд чигтсэн. За хөддөггүй, хугардаггүй, холгодаггүй материалаар хийсэн. За ялгарх онцлогныг бол тухайн зүйлийн одоо биеийн хэмжээнд нь тохируулан хийсэн стандарт хэмжээнүүдтэй. А за мөн тэмдэрх бичвэрүүд нь бол тоо болон үсгээр илэрхийлэгдэн мөн бүгжний бол ялгарх өнг зэргээр бол хоорондоо ус орнууд бол ялгардаг байна. Зарим ус орнууд нь шинэ тэмдгийн бүгжний тэмдгийг бол хаан яаж зүйсэн байгаагаас шалтгаалаад тухайн шувууг бол хаан тэмдэглэсэн юм бэ, хаан бүгжилсэн юм бэ гэдгийг нь ялгаж болдог байна. За дараагийн бас нэг нүүдэл судлах нэг арга нь юу вэ гэхээр сансрын долгион дамжуулагч багажийг шуунд зүүх байдлаар нүүдлийг судлах юм арга байгаа. Энэ нь бол өмнө дурдсан тэмдэглэх аргаас юуар ялгаатай гэхээр тухайн шувуу яг тухайн үе цаг үед хаана нисэж байгаа, ямар өндөрт нисэж байгаа юм. За ямар хурдтай яваа юм. За нислэгийн явцтай хэдэн километр замыг туусан бэ гэх зэрэг илүү нарийн мэдээллүүдийг илүү бодиттойгоор одоо илрүүлэх тогтоох боломжийг олгодгоор давуу талтай. А тэмдэг зүүх арга нь бол тухайн шувууг тэмдэглэснээс хойш дараагийн хүн судлаач эсвэл ажиглагч сонирхогч шуу сонирхогч нар илрүүлсэн тохиолдолд хоорондоо мэдээллийг солилцож хүлээ авсны дараагаар тухайн шууны шижилт байрлалыг бол тэнд бүртгэгдсэн гэдгээр нь тогтоож шижилт хөдөлгөөнөөс судлах юм боломж олддогоор цаг хугацаа жоохон алддаг юм суулталтай. А давуу тал нь юу гэхээр мэдээж хямд төсөр байдаг учраас олон шууг бүгжлэх юм боломжийг бас олгодог юм талтай байна. За энэ мэтлэнгийн шуудыг бид нэр олон төрлийн одоо тэмдэг болон энэ сансрын төлөвлөгөө намжилгч багач суулгаан одоо судлах юм боломжтой байдгийн байна. За шууд хизээ хэрхэн яаж нүүдэлдэг вэ гэдэг талаар бол та бүхэн дараагийн стадид танилцуулъя. За саний хэлсэн судалгааны арга зүйн дагуу судлаад шуудын үдлийн дээрх нүүдлийн үндсэн 8 зам байдаг юм байна гэдгийг бол одоо ор тогтоогод байгаа. За тухайлх юм бол Номхон далай Америк тийм баруун өргийн дагуу шуудын нүүдлийн замыг ногоон зэрэг зурсан байна. Энэ хэсгэрүүд бол жишээ нь Номхон далай Америк тийм баруун өргийн дагуу шуудын нүүдлийн зам
гэж нэрлэж байна тийм ээ. За шараар зурсан эцэг маанууд бол Америк ТВ-ийн төв хэсгийн шууд энэ үдлийн зам. За цэнхрээр зурсан нь бол Америк ТВ-ийн зүүн эрэг Атлантын далайн нүдлийн зам. За улаанаар тэмдэглэсэн нь бол Атлантын далайн зүүн эргийн шууд энэ үдлийн зам. За цайвар ногоонор тэмдэглэсэн энэ хэсэг бол хар далай газар дундын тэнгисийн нүдлийн зам. За хөхөөр тэмдэглэсэн нь бол зүүн Аз зүүн Африкийн шууд энэ үдлийн зам. За ягаанаар тэмдэглэсэн нь бол Төв Азийн шууд энэ үдлийн зам. За удбар шараар тэмдэглэсэн нь зүүн Аз Австралийн нүдлийн зам аа гэж байна. Тэгэхээр манай Монгол орны ингээ харах юм бол энд үйж юм тийм ээ. Тэгэхээр манай Монгол орн бол энэ Австрал зүүн Азийн нүдлийн зам. За Төв Азийн шууд энэ нүдлийн зам. Мөн хөхөөр тэмдэглэсэн зүүн Аз Африкийн гэсэн энэ нүдлийн зам. Буюу одоо дэлхийн нүдлийн шуудын үндсэн 3 замын одоо уул зур дээр оршдгоор юм онцлог байд байх нь шүү дээ. Тэгэхээр манай орн бол шуудын нүдлийн зам томоохон нүдлийн 3-3 замын гол оршдөг гэдгээр бол нүдлийн шуудын хувьд бол онцгой ачд болттой орн байх нэ. За тэгэхээр шууд маань дэлхийн нүдлийн замын дагуу дэлхийн бусад тоглолтын дагуу олон мянган километр замыг туулах шаардлагатай байдаг учраас бие физиологийн хувьд бол нэлээд өөрчлөлтүүд гардаг. За тухайлхам бол нүүдлийн замын дагуух гол газруудад цуглаж хүнш тэнхээгээс хэлбэг зорилгоор ирчмтэй хооллолдог. За үүний зэрэгцээгээр бол физиологийн дараах өөрчлөлтүүд гардаг юм байна. Тухайлхам бол хол замын туулын нисэх үед бол хоол боловсруулах эртний оролцоо багасдаг учраас эртнүүдийн хэмжээ нь бол багасдаг. Үйл ажиллагааны хязгааргүй одоо зогсон байдалд орчдөг байх нь байна. За дэвэр өднүүд нь бол бүгд шинжлэгдэж гуйцсан байдаг хананд ер нь дэвэр өдгөлдөхөө бүх биеийн одоо бүхэл өднүүд гэсэндээ гуйж шинжлэгдсэн байдаг. За тэрүү хэлсэн эрчим хүчийг өчний нөөц буюу өөх тосыг бидэхээр хөрөмтлүүлдэг гэсэн тийм ээ. Тэгэхээр энэ бол эрчимтэй хооллож иж энийг бол бид хөрөмтлүүлдэг. За зарим шуудын хувьд бол ялангуяа алс хол нисдэг шуудын хувьд бол биеийн жингийн бара 70-100% тэ тэнцэх хэмжээний өөх тосыг бол бид хөрөмтлүүлдэг хана. Өөрөөр хэлбэл биеийн жингийн хэмжээ бара 2 дахин нэмэгддэг хана шүү дээ. А зарим шуудын хувьд бол биеийн жингийн 10-30% бол өөх тос эзлэгч шээтэй. Тэгэхээр энэ хөрөмтлүүлж байгаа өөх тосны хэмжээ бол тухайн шуудын нүүдлийн замнал чиглэлээс бол хамаарад хэлцэн адилгүй байдгаа гэсэн үг. За нисэхүйд ажиллагаанд оролцдог гол булчингуудын хэмжээ мас нь бол нэмэгддэг хэн байна. За эсрэгээр явуулах үйл ажиллагаа харьцангуй багасдаг учраас хөлийн булчингийн хэмжээ бол багасдаг хэн байна. За шууд харьцангуй өндрөөр харьцангуй хол замыг туулдаг учраас тэнд бол хүчит төрчийн хэмжээ маш их шаарддаг. Тийм учраас зүрхний хэмжээ цус өтгөрөх байдал бол зүрхний хэмжээ томрох цус өтгөрөх байдлууд бол бас нэмэгддэг хэн байна. За энэ мэтлэнгийн шуудын бол бие физиологт бол нүүдлийн өмнөх юм онцгой бол гардаг байх нь байна. За нүүдлийн үедээ шууд маань айлуулах бороотой, манантай, хүчтэй, салхитай, эсвэл тэртээ бүрхэг тэнгэртэй тэнгэр бүрхсэн үед бол нисхээс бол зайлс хийдэг. Хамгийн их масаар нисдэг үе нь хизээ тохиолддог байхаар намрын нүүдлийн нислэгийн хамгийн эрчимтэй үе нь одоо огцон хүүтэрдэг нүү байдаг шүү дээ. Тэрний яг өмнөхөн хойд зүгээс урагш чиглэсэн буюу арын сэтгэлтэй үед бол намрын нүүдэл бол эрчимтэй явагддаг гэж үздэг. За тэгээд энэ нүүдлийн замын дагуу нисч байгаа шууд маань яадаг вэ гэхээр тухайн шуу маань гүрж очих жоо газара хэрхэн мэдж ямар баримжаагаар нисдэг вэ гэдэг дээр бол хэд хэдэн таамаглал байдаг л да. Зарим нь бол од сараар баримжаалдаг, өндөр уулаар баримжаалдаг гэж үздэг бол нэг хэсэг нь бол дэлхийн соронзон оронгоор туйлын туяаг энэ төр харах чадвартай байдгаараа бол энэ чадвараа ашиглаж одоо нүүдэлтгэ гэж үздэг. А тийм учраас ихэнх шувууд бол шөнийн цагаар бол эрчимтэй нисдэг юм байна гэж үздэг. А мөн зарим нь бол заавал шөнийн цагаар гэлтггүй ер нь шувууд манд өдөр шөнийн цагаар нисэж боломжтой шувууд байдаг. А гэтэл зарим зөв шувууд нь бол шөнийн цагаар нислэхгүй зөвхөн өдрийн цагаар нислэх байх шигтэй. Ялангуяа хасан агарын өсөх хурд усыг ашиглан өндөр төөрч хажуу шиг гусах байдлаар нисдэг шувууд бол хайцангүй өдрийн цагаар нисдэг. Эдгээр шувууд бол тас, бүргэд, харцаг, за хотон, өрөг тас, цахлаа зэрэг шувуудыг бол нэрлэж болно. За нүүдлийн үедээ шувуудын одоо
хурднууд бол харьцан адилгүй байдаг. Ер нь жижиг битээ шууд бол харьцангуй удаан буюу 30-50 км/цаг цаг хурдтай нисдэг. За усны болон усны эрг орчмын шууд бол 50-80 км/цаг цаг хурдтай нисдэг байх нь. За мөнөөс ч илүү хурддаг шууд байна. Энэ метод бат юм гэхээр тухайн үеийн сэтгэхний хурд болон чиглэлээс хамаарч шуудын нисдэг хурд бол өөрчлөгдөж байдаг. За шууд маань нүүдлийн үедээ ви хэлбэрийг үүсгэж нисдэг. Ви хэлбэр гэдэг нь бид нар болоо жишээ нь шуудыг нүдлийн шуудыг болоо зилэн нисэж байгаа гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр зилэн нисэх гэдэг нь маний талаараа өөдөөс ирж байгаа сэлхний эсэргүүцлийг бууруулж эрчим хүчийг бол хэмнэх юм дагуу тал болгодог учраас шууд бол ви хэлбэрийн буюу зилэн нисэх юм байдлаар нүдэлдэг бахан байна. За нүдлийн үедээ шууд хайцсангүй өндрөөр нисдэг. За нүдлийн бус үед шууд маань бол үндсэндээ газрын гадраас дээш 10-100 метр өндөрт эстэг бол нүүдлийн үед нь 500-3500 метр, ялангуяа 1500-2000 метрийн өндрөөр бол нисдэг юм байна. Гэхдээ бол өндөр уул саадыг давхтаа бол тэрнээс өндрөөр нисдэг. Тухайлбал гемлаг давна нисэж байгаа шууд бол 12-13000 метрийн өндрөөр бол нисэх шаардлагатай болдог юм хэвнэ. За нүүдлэр очих газрын чиглэл болон зайнаас хамаарад за мөн тухайн шуудын бицлог айдэж дижитал нөөц сорилтлуулсан байдлаас шалтгаалаад шууд маань хиддэн тактикаар бол нисдэг бахан байна. Зарим жил шууд нь бол одоо шинэ алаг хайрч зэрэг шууд бол харьцангуй богн зайд нисэж ойр ойрхон амарч хоолж нисдэг бол зарим шууд одоо хурган цуцлах зэрэг зарим шууд бол асар холд олон километр газрыг бол огт цосолгүйгээр нисэх юм чадртай байдаг бахан байна. За тухайн сайн нэгсэн хурдан цуслагддаг шуу маанууд бол шуудын нүүдлийг бол сансрын дэлгэн дамжуулагчаар судалсан байдлыг харуулж байна. За энэ шуу маанууд бол Аляскад үржигддэг. За Шинзландд очиж өвлждэг шуу байна. Харьцангуй жижиг биеттэй. Тэгвэл энэ шуу бол 2007 онд судалсан судалгааны үр дүнгээс ямар үр дүн гарсан гэхээр 11700 км зайг 8 хоногийн хугацаанд огц цогцолгүйгээр ниссэн рекорд тогтоож ирсэн. За харин буцах бүнүүд бүх хаврын нүүдэл нь бол одоо Аз ТВ-ээр дараад Аляск руу хүртэл бол явагдсан. За энэ шоу маань нийтдээ 1 жилийн хугацаанд 28500 км замыг туулж ниссэн байх нэ. За энэ жилийн хувьд бол шинэ рекорд тогтоосон юм өгөхөөр 12000 км замыг 11 хоногийн хугацаанд туулсан рекорд тогтоосон байгаа. Энэ нь бол мөн ядлагаагүй энэ хурган цуслагддаг шүү. Ийм рекорд тогтоод байна. За мөн алаг харагч гэдэг шүү бол жилийн нүүдлийн хугацаанда бол нийтдээ 27000 км замыг бол туулж нисдэг байна нэ. За энэ мэтлэнгээ шууд манал асар олон километр замыг туулж одоо үйлчлэх болон үйлчлүүлэх хооронд нисдэг байх нь. Тийм учраас хүн төцөө аяллийн дараа маш их ядарч туулдаг. Зарим нь аяллийн ачааллыг аяллийн одоо замыг дуусгах чадлагүйгээр замдаа энддэг байх нь. За зарим шууд нь бол зорин оцсон газартаа үйлчлэх юм үйлч газартаа оцсны дараагаар түрэн хийсэн хоол босруулах хэрэгтнүүдийн үйл ажиллагаа дотоод хэрэгтнүүд ажиллагаа нь хямрддаг учраас хэдийгээр хүчирсэн газраа очихын дараагаарч зарим шууд нь бол хоол босруулах чадваргүй байсны хавдмаас бол дараадаж одоо энддэг өгдөг бахан байна. За мөн эдгээр замын уртаас гадна тухайн шуудад маш олон төрлийн саад бэрхшээлүүд тулгардаг. Эний дээр дараагийн хэсэг дээр бол танилцуулна. За нүүдлийн дараагаар бол жишээлбэл Мадагаскар тутгалжин, Бэсрэг тутгалжин зэрэг зарим зүй шууд тухайн жил энэ зүй шуудын тухайн жил гарсан залуу шууд нь нүүдлийн дараа үүч нутгийн буюу Австралид 3-4 жил өнждөг нүүдлийлгүүгээр. За үүний дараагаар бий гүйцсэн үед үржлийн цогцоон үржлийн насандаа хүрсний дараагаар шууд манууд бол ансын нүүдлээ бол хийжжид болгоон гэж тотмол нүдэг болтдог байна шүү дээ. За ингээд өвлч нутагта тодорхой хугацаанд одоо өвлийн хугацааг өнгөрөөсний дараагаар
шууд маань үрчийн нутг руугаа нүдэг, үрчийн нутг руугаа нүүж байгаа энэ нүдлийг бол хаврын нүдэл гэж нэрлэж байгаа. Хаврын нүдэлтэй бэлтэх явц маань бол үндсэндээ намрын нүдэлд бэлтэхтэй адилхан. Тодорхой хугацаанд хол замыг туулах чаа учраас тодорхой хугацаанд маш ирчмтэй хоололдог. За өднүүд нь бүгд шинжлэгдэж гуйчдсан байдаг. За бочин одоо эсэг үйл ажиллагаанд оролцдог год бочингуудын массууд нь нэмэгддэг тийм. Энэ мишнгэр физиологт нь бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүд гарч нүүдэлтэй бол бэлддэг байна. Тэгээд үндсэндээ хаврын нүүдэл бол намрын нүүдэл хоёр бол үндсэндээ бэлтгэл явц нь бол адилхан явагддаг. За харин ялгар хэмнэн юу гэхээр зарим зүй шууд дээр бол нүүдлийн одоо хаврын нүүдлийн маршрут намрын нүүдлийн маршрутаасаа бол өөр байж болно. Энэ бол заавал нэг ирсэн газар одоо газар луга яг тэр замаараа буцдаг гэсэн үг биш. Өөр зам чиглэлээр буцах боломжтой байдаг. Энэ үүдээ бол бодоо ингээд мэдээж мэсэл ихний уурсгал. За идэж дижэлийн хүрэлцээ зэрэг өсөл байдлуудаас нэлээд шалтгаална. За шуудын нүүдлийн талаар тайлбар иймэрхүү байна. За шуудыг яагаад бид нар хамгаалах ёстой бай гэдэг талаар. За нүүдлийн шууд далайн тэнгисийг гатлан нисэхтэй энэ бол 3000-аас 8000 км замыг бол зогсолгүйгээр тогтмол нисэх шаардлагатай болдог. Зарим шууд маань их газрын давгууд нисдэг байхад зарим шууд маань твээс тв алгасч далайн тэнгистэйгээр л зогсолгүй нисэх шаардлага үүсдэг шүү дээ. Төрөний хэсэг жишээс бол хурган цусдагдсан шуу маань 12000 км замыг огт зогсолгүйгээр 10 орчим хоног туулдаг юм. Жишээ би тав хүн танилцуулсан. А энэ бол шуудын хувьд аваад үзэх юм бол жид болгон ер нь 20000-аас 25000 км замыг бол шуу бол нүүдлийн үедээ туулдгаа гэж үздэг юм байна. Энэ туулах явцад одоо шууд маань бол байлын замыг даалгүйгээр өгтөг шатаануудыг тав хүн дүрэн талдуурцсан. За өнөөс гадна одоо тухайн шууд маань махчин шуунд бариулах, махчин амьтанд идэвхжих зэргээр бол эндэж тоотлогоо нь хорогддог юм байна. За мөн хүчтэй сасан шуурог, аадар бороо, мөндөр гэх мэтлэн байгаль цаг өөрөө онцгой үзэгдлээс шалтгаалж шууд маас хүч хорогддог. За нүдний шууд маар нэг дор харьцангуй олон тоогоор цугладаг, олон тоогоор сүргэлэн нисдэг. Энэ зам төрх үзүүлдэг учраас халдвар төвчөнд өртөх юм магадлалс өндөр байдаг. Эдгээр бол байгалийн хүчин зүйлсээс гадна хүний нөлөөллүүд бас шуунд бол нэлийн онцгой байр суурь эзэлдэг. Шууд нүүдлэх үедээ нүүдлийн замын дагуу байгаа дэлхийн олон улс үндэстэн дайр нисдэг. Энэ үедээ бол хүний шууд болон дам нөлөөлөлд маш ихээр өртөж байдаг. Үнээс шалтгаалаад тоотлохоо нь буурдаг. Тухайлах юм бол шуудын нүүдлийн үед нь одоо буудаж, агнаж, хоол усндээ хэрэглэх. За эсвэл эмийн болон ахын зорилтоор ашиглах ийм хүзүүдэд бол нэгэн гардаг. За мөн ховор шуудыг бас барих, хууль бусаар барих, ус дотооддоо болон олон усын хил дамжуулан хууль бусаар худалдах ийм хүзүүр дагуурууд бас гардаг. Эдгээрийг бол үндсэнд нь шууд нөлөөлж буй хүмүүс юм. Одоо шууд нөлөөлөл гэж үздэг. Харин дам нөлөөлөл гэж үздэг юм бол төр бүрийн бүтээн байгуулалтууд байна. Энэ үүдэж мэдээ шууг устгах, шууг барих зорилттойгоор баригдаагүй. Одоо сахин сэнснүүд байна. За өндөр хүчлэлийн цахилгааны дамжуулах шуумууд байна. Өндөр одоо барилга байгууламжууд зэргийг бол шууд анзааралгүй мөрөгдөг. Тэр нь бас хэлсэндээ шинээр шууд манай сарцсангүй олон тоогоор нисдэг учраас шинийн цагуудад мөрөгөх. За эсвэл нэг салхи шуургатай байгаль цаг өөрө хүндрэлтэй үед одоо харалгүйгээр очиж мөргөх юм тохиолдол бас нэлээд гардаг. Үүнээс гадна бидний амьдралах удаа хэрэгжилж байгаа төрөл бүрийн утас, хон хаягдлуудаас шалтгаал шууд одоод оролцолдож бие гэмтэх. За загас барих зорилгоор ашиглаж ирсэн өгөөшмөд маа загастай адилхан харагддаг учраас загсаар хоолдох шууд түүнийг андуурч идэх, өөртөө одоо орогдож өгөх, өөлөгдөж өгөх. За мөн төрөл бүрийн химийн хорд бодисыг одоо шуунд биш одоо бусад амьтдад ашиглаж ашигласанаас болоод тухайлах юм бол үлийн цагаан ухтныг хордуулах зорилгоор ашигласан хорд өгөөшийг үлийн цагаан ухтнаар хоолсон шуу дам байдлаар идээд одоо хорцоо ухтныг өөрөөр хэлбэл идээд одоо дам байдлаар хордох энэ хүчшээд манай орны хувьд бол чинь төгөөмөл ажиглагддаг тийм ээ. Үлийн цагаан хорцсон үлийн цагаан ухтныг ирэм ачин шууд идэх
эсвэл хээрийн махчин одоо хэрс үнэг зэр махчин амьтад идснээс болоод өөртөө хордож өгдөг иймэрхүү байдлаар дамаар дам байдлаар бол шууд бол хороодох юм байдлаар ажиллагддаг. За мөн бидний одоо өдөр тутамдаа ашигласан ахын хог хаягдлууд тийм хайсан хог хаягдлуудыг шууд хоол хүнстэйг андуурч идэх зүр зулцгаа дижээх байдлаас болоод маш их хэмжээгээр бол хордож байгаа. Энэ мэтлэнгээр бол шууд манд байгаль цаг үеийн болон хүний төрөл бүрийн нөлөөллийг бол мас нүдлийн шууд бол асар ихээр хордож байгаа. За нүдлийн шуудын нисэг замнал нь ус хорны хил хязгаар ямар байхаас үл хамаардаг бөгөөд шуудын нүдлийн замд оршдоггүй. Огт нүдлийн замд шуудын нүдлийн замд огт оршдоггүй ус орон гэж үгүй. Тийм учраас нүдлийн шуудыг хамгаалахад альваа нэг ус орон төдийгүй дэлхийн нийтийн үүрэг оролцоо маш чухал байдаг. Бидэнд нэг агаар нэг цаг нэг нар байдагтай адилхан бидний тунд нэг л нүдлийн шуу байдаг. Тийм учраас бид та бүхэн нүдлийн шуудаа хайлан хамгаалцгааж байгаарэ гэдгийг энэ хичээлээр дамжуулан уриалж байна. За шуудын талаар илүү сонирхолтой мэдээллийг, илүү дэлгэрэнгүй мэдээллийг олж үзэх. За өөрт байгаа мэдээллийг бусадтай хуваалцах. За сонирхсан асуултаа асуухыг хүсэх юм бол Монголын шуу судлалын нийгэмлэгийн хаягаар бидэнтэй холбогдорой. Та бүхэнтэй хамтран ажиллахтаа бид үргэлж таатай байх болно. За ингээд та бүхний хичээл сурлагаас хаш тийм ажлыг мөрт өндрөөс өндрөөр амжилт хүсье. Анхаар дандуулж сонссон та бүхэнд баярлалаа. Баяртай.